Дахиад хэлэхэд энэ нийслэл Улаанбаатар хотод татваргүйгээр ашиг олох зорилготой хор тутаа ялгаруулах 1000 уурын зуухыг бий болгох ийм хуулийг батлах гэж байна. Тэгээд энэ бол үндсэндээ сая нэгд хөдрийн байнгын хорооны хурал дээр миний би одоо санал гаргаж эрх зүйн дүгнэлт гаргуулахаар бол санал гаргасан байж байгаа. Тэгээд одоо энэ эрх зүйн дүгнэлт бол одоогор бол гараагүй байна. Энэ дүгнэлт гарч одоо тийм ингээд танилцуулагдаагүй байгаа. А тэгэхэд энэ галийн тариф, галийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг одоо эцсийн хилцүүлэгт ингэж оруулж байна. Тэгээд энэ би сая одоо тийм энэ технологийн одоо асуудлыг нь бол тайлбарч хэлж өгсөн байж байгаа. Тэгээ энэ хурц төрж байгаа энэ үйл явцаас ингээ харахад олон нийтийн одоо ер нь анхаарал сарнисан яг баяр наадмын одоо энэ өмнө энэ улаарч байгаа нь эрдийн эсрэг нь ураагүй одоо гимт үйлдэл юм аа гişүүдээ. Тэгээ хууль зүйн дүгнэлт дээр энэ үндсэн хууль бусад хууль тогтоомжид нийцээгүй зөрчсөн гэсэн дүгнэлт гарвал энэ хууль үндсэн хуулийн зөрчилтөө батлагдаад явах нэ. Тийм учраас энэ одоо гаргахыг одоо урьдчилж хэнийг энэ хин одоо энэ урьдчлаад одоо ийм дүгнэлт гарна гэдгийг мэдээд энэ байнгын хороогоор тэмүүлэн дараг одоо энэ одоо асуудлыг ингээд холбоотой нэг юмны хоёр тал асуудлыг ингээд явуулаад байгаа юм бэ. Энэ ямар нэгэн нөлөөлөл бэ нү? Уул нь бол энэ ерөөсөө яг хоёр нэг юмны хоёр тал л байгаа байхгүй юу? Энэ уурын зуухийн эд одоо тоног төхөөрөмжийг хил гайлаар хөнгөлтөө оруулж ирэх. Тэгээ трийг угсраад хорт утаа үйлдвэрлэх за түүнийгээрээ дамжуулаад аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас одоо чөлөөлөгдөх мөн одоо ард иргэдийнхээ эрүүл аюулгүй орчинд одоо амьдрах энэ одоо боломжийг хязгаарлсан ийм одоо үндсэн хуулийг одоо зөрчсөн ийм одоо хууль батлагдчих юма. Тийм учраас гişүүдээ та бүгд маань энэ дээр бол бас одоо анхааралтай байж ард иргэдийнхээ эсрэг гимт хэрэг үлдэж байгаа энэ одоо хуулийг батлахгүй байхыг дэмжиж өгөөч гэж та бүгдээс хүсье. Баярлалаа. Засгийн газраас өргөн барьсан төсөл за төсвийн байгуулгын дараахлын хариулъя. Тэгээд дараа нь Чойлс сүм сайд хариулъя. За ган зөргийн тэмүүлэг шүү. За тэгэхээр гайлын тариф бол гайлын нотрын тухай хувьд нэмэлт төршөлт оруулах тухай энэ хуулийн төсөл дээр бол гол нь ерөөсөө энэ эрчим хүчний салбарын аюулгүй байдлын холбоотой асуудал. Тэр дундаа энэ системийн болоод найдвартай тогтвортой үйл ажиллагааг хангах чиглэлээр л энэ хэрэг системд байгаа одоо цахилгаан станц, дулааны эрчим хүч үйлдвэрлэж байгаа энэ станцуудын тоног төхөөрөмжүүдийг Монгол тэр дэндээ үйлдвэрлэдэг. Энэ тоног төхөөрөмжүүдийг импортоор оруулж ирэх юм бол гайлын албантаас чөлөөлөхөр бол ингэж тусгаж болол оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ бол нэг талдаа манай эрчим хүчний салбарт бас ойрын олон жилийн хугацаанд хийгдээгүй байгаа техник технологийн шинжилгээ асуудлууд дээр нь магадгүй инновац илүү одоо шин технологиг хэрэглэх боломж олцоог бүрдүүлэхэд энэ ангаж байгаа. Тэгэхээр үндсэндээ таа бүхэн бүгдөө л мэдж байгаа. Эрчим хүчний салбар дээр сүүлийн олон жилийн хугацаанд бид нар ямар ч бай нэг талдаа дотоодын энэ одоо аж ахуй нэгж байгууллагууд тэр дундаа эрчим хүчний салбарыг аюулгүй байдлыг хангаж байгаа аж ахуй нэгжүүдэд энэ хэмжээний дэмжлэг үзүүлжсэн зүйл бол байхгүй. Техник технологиуд бүгд хуучралтай аймаг орон нутаг хот хөдөө ялгаа авахгүй бидний шинжилгээг бол хийх цааш хүч шаардлагатай байгаа. Энэ үндсэндээр засгийн газрын зүгээс энэ хуулийг нэг яралтай гормийн хүрээнд бол өргөн мэдүүлж орж ирсэн. Төсвийн байнгаараа улсын хурлынхаа дэгийн тухай хууль чуулганыхаа дэгийг баримтлж энэ хуулийнхаа хүрээнд бол хилцүүлгийг бол хийсэн байгаа. За харин эрх зүйн дүгнэлт гаргуулах асуудал зөвхөн аж ахуйн нэгжийн орлогоомжтой холбоотойгоор явсан. А улсын их хурлын хамгийн газраас эрх зүйн дүгнэлт нь бол гарсан байгаа. Үүндээр бол ямар нэг зөрчил байхгүй гэдэг дүгнэлтийг бол гаргаж өгсөн. Тэгэхээр энэ хүрээндээ бол улсын их хурл холбоотох байнгын ороо бол энэ хүрээндээ хилцээд ингээд явж байгаа гэдэг бол хэлэх байна. За эрх зүйн дүгнэлт нь гарсан юм байна шүү дээ. Гараагүй гэж. За цоожил сүрэн сайд үзэж байна. За гишүүдийн өнөөдрийн амрыг хэрэг. Өндөр улрын гишүүн жоохон бухимдалтай байгаа бах. Өөр үйл бодолтой байгаа хүнийг өөлөө зөвшөөрч аль болох таны бодлыг нийцүүлэхийг хичээлгүй явах вэ? Гэхдээ бид нэр яг бодит байдалтайгаа эвлэрэхгүй бол болохгүй нэ. Та бас өөлөө жоохон хэтрүүлэгтэй яриад эхэллээ. Тэр Улаанбаатар хотод 1000 уурын зүх баригдахгүй. Тэц 3, тэц 2, тэц 4 дээрээ бид нүүрсээр түлш хэрглэж байгаа. Энийг үргэлжлүүлээд хэрэглэхээс ойрын жилүүд дундаа арга байхгүй гэдгийг би танд хэлсэн. Харин энэ 1.5 мегаватт гэдэг таны шүүмжлээд байгаа энэ хэмжээ бол нэг 36,000 орчим метр квадратыг халах хэмжээ байгаа юм. 300 орчим айл гэсэн үг.
За дэнсүргийн өнөр болгоч шүү.